За сайн байцгаана уу эрхэм хөрөнгө оруулагч та бүхэнд өдрийн мэнд хүргэе. За голомт капитал инвестмент компаниас ээлжлэн хүргэдэг. За дотоодын онцлог хувьцаат компаниудын earnings call-ын дугаарыг хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийн дугаараар Premium Nexus хувьцаат компани 2026 оны 1-р улирлын санхүү үйл ажиллагааны тайлбарыг танилцуулахаар бэлтгэсэн байна. За бид бүхэн 2 сарын өмнө за Premium Nexus хувьцаат компани 2025 оны санхүү үйл ажиллагааны жилийн эцсийн тайлбарыг танилцуулж ирсэн бол за энэ удаагийн дугаараар 1-р улирлын тайлбарыг онцлох болно. Тэгэхээр өнөөдрийн дугаараар за Premium Nexus хувьцаат компани гүйцэтгэх захирал Чин Зориг болон за санхүүгийн газрын захирал бүх танд нар оролцож байна. За тэгэхээр за өнөөдрийн дугаарыг за үйл ажиллагааны тайлбарыг танилцуулна гэмэд Чин Зориг захирлаас эхлэе. За өнөөдөр студиос урьж оролцож байгаад их баярлалаа. Premium Nexus компанийн хувьд бол 2021 онд IPO хийснээс хойш үдийг ингээд 5 дахь жилдээ одоо хувьцаат компани хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байна. CU брендийн хувьд бол энэ жил бид ингээд 8 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Бид 18 оны 8 дугаар сард анхны дэлгүүрийг нээжсэн байгаа. За тэгээд та бүхэнд үндсэндээ энэ Premium Nexus хувьцаат компани 1-р улирал 26 оны 1-р улирлын үйл ажиллагааны тайланг та бүхэнд танилцуулъя. За эхлээд бол хамгийн гол энэ манай бизнесийн 90% CU convenience дэлгүүрийн бизнес эзэлж байгаа. За бусад нь бол Чингис шар хайрыг болон Asahi брендийн одоо шар хайргийн нийт продуктын үйл ажиллагаа болон кофений брендийн үйл ажиллагаа хэмжлэлийн бусад компаниудын үйл ажиллагаа мөн бас дуртай та бүхэнд танилцуулах болно. За хамгийн түрүүнд бид нэр өнөөдөр бол нийтдээ Premium Nexus хувьцаат компани энэ дээр ирэх бүхэн албан тушаалтнуудын мэдээлэл байна. За миний бие гүйцэтгэх захирал за мэдээж төлөвлөлөө удирдах зөв 9 гишүүнтэй үйл ажиллагаа явуулж байгаа. За өнөөдөр бид бол хувьцаа эзэмшигчд бол нийтдээ 9000 орчим хувьцаа эзэмшигчтэй үйл ажиллагаа явуулж байгаа. За гүйцэтгэх удирдлагын багт бол энэ дээр бол ирэх бүхэн албан тушаалтнуудыг харуулсан байна. Бат Эрдэнэ санхүү хариуцсан захирал за намын зол үйл ажиллагаа эрхэлсэн захирлаар 2025 оны сүүлээр томилогдсон байна. За энх бол захирал бол портфолио хариуцсан захирал буюу энэ tea болон кофений бизнесүүдийн хариуцсан ажилтдаг ийм удирдлагын бүрэлдэхүүнтэй бид бүхэн ажиллаж байна. За энэ дээр компанийн нийт бизнесийн бүтцийг та бүхэндээ дахин нэг сануулсан харуулъя. За бидний бизнесийн хамгийн гол хэсэг бол мэдээж CU. За CU-гээс гадна мөн бид нэр Чингис шар хайргийн 74.6% эзэмшиж байгаа. За Central Commerce буюу энэ компаниараа дамжуулаад бид нэр Чингис шар хайргийг борлуулахаас гадна Asahi-гийн мөн бас бөөний борлуулалтыг хийдэг. За мөн одоо Central Premium Commerce, за Central Food Store, Central Coffee Roasting, Premium United гэх мэтлийн эдгээр компаниудын нийт бүрдлээс бүрдэж байгаа. За эдгээр одоо эхний ярьж байгаа Чингис шар хайрыг болон Central Commerce-с бусад компаниуд маань бол Central Coffee Roasting-оос одоо бусад компаниуд маань үндсэндээ CU-гийн үйл ажиллагааг явуулахад хамааралтай компаниуд байдаг. За Central Foods маань бол манай хоолны үйлдвэр, манай нийт дэлгүүрээр зарагдж байгаа бэлтгэсэн шинэ хоолны 30 орчим хувийг үйлдвэрлэдэг үйлдвэр байгаа. Premium United-ийн хувьд бол манай логистикийн компани байгаа. За тэгээд Store Central бол манай e-commerce дээр бидний хөгжүүлж байгаа, бойжуулж байгаа компани. Central Coffee Roasting бол анх бид нэр CU-гийн кофег сайжруулах зорилготой хийсэн компани, одоо байгуулсан компани. Монголдо кофе хуураад өгж байгаа. За энэ одоо CU-гийн кофений чанарыг сайжруулахад хамгийн гол фокус өгж ажиллаж байгаа. Мөн цаашаа зах зээл дээр одоо сайн уурсан чанартай үрийг бас түгэхийн бизнес хөгжлийг хийгээд явж байгаа. За бидний Premium Nexus-ийн эдгээр энэ олон компаниуд байгаагаараа биднэрт ямар давуу тал үүсэж байгаа юм бэ гэхээр ер нь бол бид нар эцэстээ үйлчлүүлэгчтэй сайн үйлчилгээ өгөхийн тулд хоолны үйлдвэрлэл, түгээлт за одоо эдгээр үйл ажиллагаануудыг бүгдийг нэгтгэснээрээ маш одоо олон давуу талуудыг бий болгож байгаа. Тэгэхээр энийг бид нар экосистем гэж нэрлэж байгаа. Тэгээ эдгээр одоо компаниуд хоорондоо маш синерги сайтай нэг дэмжин ажиллах байдлаар хөрөнгө оруулагчдад илүү үн цэнийг өгөх боломжтой байна гэж бид ингэж үзэж байна. За тэгээд үүний дараа бас бидний хувьцааны ханшны талаарх энэ дээр юу байгаа вэ? За энэ хэсгээр за үйл ажиллагааны гол үзүүлэлтүүдийг танилцуулаад явъя. За манай 1-р улиралд бол нэгтгэсэн нийт цэвэр борлуулалт маань 188 тэрбум төгрөг болсон байна.
За нийт дэлгүүрийн CU дэлгүүрийн тоо бол 557 дэлгүүртэй энэ нэгдүгээр улирлыг хаалаа. За оны төгсгөлд бол бид нийтдээ 545 дэлгүүртэйсэн. Тэгэхээр нийт утгаараа бол яг цэвэр өсөлтөөр 12 дэлгүүр. За үүн дотроо бол шинээр бид 20 дэлгүүрийг байгуулсан. Ер нь нэг одоо муу байршилтай нөхцөл байдал нь өөрчлөгдсөн хаах шаардлагатай гэж үзсэн бид 8 дэлгүүрийг нэгдүгээр улирлаа багтаан хаасан. За ингэснээр бол нийт өсөлт маань 12 дэлгүүр. Тэгээ энэ жил бол бид өнгөрсөн жил бид нийтдээ шинэ 100 дэлгүүр байгуулсан. Энэ жилдээ бол бид энэ хурдаа бууруулахгүй гэсэн юм зорилготой ажиллаж байна. За бидний ажилтгчдын тоо 5000 гаруй байна. Өдөртөө үйлчлүүлж байгаа дэлгүүрээр нийтдээ үйлчлүүлж байгаа хүмүүсийн тоо бол өдөрт 200 мянга орчим байна. За бид нийтдээ 500 аж ахуй нэгжээс худалдан авалт, бараа үйлчлэгийг худалдан авах байдлаар ингээд ажиллаж байгаа. Бидний ер нь нийтдээ барааны 99% бол манай дотоодын аж ахуй нэгжүүдийн үйлдвэрсэн болон импортлсон бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ байдаг. За нийтдээ бид нар бол 9960 хувьцаа эзэмшигчтэй энэ нэгдүгээр улирлыг хаасан байна. За тэгээд бидэрт бол мэдээж дотор нь ингээд задлах юм бол хоолны үйлдвэр, түгэлтийн төв, дэлгүүрүүд гэх мэтчлэн ингээд ажилчдын маань бол одоо дотор нь задлаад авах юм бол юм байна. Тэгээд бидний хувьд бол Монголын топ 100 аж ахуй нэгжийн 7-нд ирэмлэгдсэн байгаа. Жижиглэнгийн худалдааны салбар дотор бол тэргүүлэгч компанийн байр суурьнд үйл ажиллагаагаа явуулж байна. За бидний бол нэгдүгээр улирлыг хаахад манай компани зах зээлийн үнэлгээ market cap 295 тэрбум төгрөг байсан байна. За бид эдийн үйл ажиллагаатай холбоотой гол үзүүлэлтүүдийг ярих юм бол энэ дээр бол ерөнхийдөө түрүүнд дурдсан дэлгүүрийн тоо бол нэлээд хурдтай бид нар бас өсөж байна. За Улаанбаатарт өнөөдөр бид нэг 456 дэлгүүртэй, орон нутагт 101 дэлгүүртэй үйл ажиллагаа эхэлж байна. Тэгэхээр бид нар бол Улаанбаатар болон орон нутагт цаашдаа одоо дэлгүүрүүд нэлээд өсөх юм боломжтой байна гэж ингэж харж байна. За өнгөрсөн оны мөн үетэйгээ харьцуулах юм бол бид нар Улаанбаатар хотод 59 дэлгүүр, орон нутагт 32 дэлгүүрийг нэмж байгуулсан байна. Өнгөрсөн одоо 12 сарын хугацаанд. Тэгэхээр цаашдаа бол ер нь яг энэ ялангуяа одоо хөдөө орон нутг руу Улаанбаатарт амьдардаг хүмүүс зун болохоор одоо хөдөө илүү явдаг. За үлдөө болохоор илүү Улаанбаатартай байдаг. Гэх мэтлээ энэ шилжилт хөдөлгөөнүүд дээр илүү үйлчилгээгээ бас нэвтрүүлэхдээ бид нэр анхааран ажиллаж байгаа. Энийхээ ч гэсэн үр дүнг өгж байна. Бид нэр өнөөдөр бол нийтдээ Монголд нийтдээ нэг 16 аймгийн нутаг дэвсгэрт бас үйл ажиллагаа явуулж байгаа. За цааш нь явуулъя. За борлуулалтын өсөлт дээр бол энэ дээр бид нэг тоог байнга та бүхэн танилцуулж явж байгаа. Энэ бол харьцуулсан дэлгүүрийн үзүүлэлт. За англиар same store sales, comparable store sales гэж нэрлэж байгаа эдгээр энэ үзүүлэлт байгаа. Тэгэхээр энэ ер нь эерэг дүнтэй байна гэдэг маань л одоо манай бизнес өшөө олон дэлгүүр нэх боломж байна гэдгийг илтгэж байгаа. За бидний харьцуулсан дэлгүүрийн гүйцэтгэл 26 оны 1-р улирал дээр бол нийтдээ 7.1% байсан байна. За 7.1% дотроо бол ялангуяа өдрийн дундаж үйлчлүүлэгчдийн тооны өсөлт нь 7.6% буюу энэ бол их сайн үзүүлэлт. За одоо бусад Япон болон Солонгосын эсвэл одоо Тайваны ч юм уу ерөнхийдөө энэ хөгжсөн аль хэдийн дэлгүүрийн тоон ерөнхийдөө ханах тийшээ орсон. Эдгээр зах зээлүүд дээр бол үйлчлүүлэгчдийн тоон өсдөг, савцны хэмжээ илүү өсдөг. Манай нөхцөл байдал дээр бол харин үйлчлүүлэгчдийн тоо өсөж байгаа нөхцөл байдал нь бол бид нар өшөө цаашаа зах зээл байна гэдгийг нэлтгэн харуулж байгаа. Тэгэхээр 7.1% одоо харьцуулсан дэлгүүрийн гүйцэтгэл гэдэг бол чамлахааргүй сайн үзүүлэлт гэж бид нар харж байна. За харин нийт дэлгүүрийн маань гүйцэтгэл өдрийн дундаж борлуулалт маань бол өнгөрсөн оны мөн үетэйгээ харьцуулбал гайхалтай хөдлөөгүй байна. Ижил төвшөнд байна. За энэний бол хоёр үндсэн шалтгаан байгаа. Мэдээж бид нар маш олон дэлгүүр 100 дэлгүүрийг шинээр нэмсэн учраас шинэ дэлгүүрүүдийн маань гарааны борлуулалт бол одоо 2 жилийн хугацаанд боожоод одоо зах төвшөнд очих хэрэгтэй байдаг. Тэгэхээр эдгээр нөө шинэ дэлгүүрүүд маань бол одоохондоо бага борлуулалттай байгаа. Тэгээ ийм учраас ингээд дунджаараа ер нь энэ бол өсөлтгүй харагдаж байгаамаа. Тэгэхээр мэдээж энэ шинэ байгуулсан дэлгүүрүүд маань 24 сарын хугацаанд илүү боожоод борлуулалтын өсөлтийг цааш нь авчирнаа гэж харж байна. За дараагийн. За энэ дээр би өмнө дурдсан нийтдээ бидний 16 аймагт үйл ажиллагаа явуулж байгаа нөхцөл байдлыг харуулж байна. Одоо бол бид энэ 16 аймгийнхаа нутаг дэвсгэрийн ялангуяа гол зам дагуу одоо гол аймагуд за одоо үндсэн Аз зэрэглэлийн зам дагуу байгаа сумдууд дээр дэлгүүрээ байгуулсан байгаа. За ингэснээр бол
бид нар нийтдээ нэг 1200 км-ийн радиустай өдөр болгон шинэ хүнсний бүтээгдэхүүн түгээдэг ийм логистикийн сүлжээг нийтэд нь бий болгоод байгаа. За мөн орон нутгийн одоо бизнесүүдтэй хамтарч ажиллах, орон нутгийн би одоо ажлын байр шинээр бий болгох татвар төлөлтийг нэмэгдүүлэх гэх мэтлэн олон зүйлсүүд хийж байна. Тэгээ бид нар энэ орон нутагт хийж байгаа үйл ажиллагаагаа бол улам одоо өргөжүүлэхээр ингээд ажиллаж байна. Одоо энэнийх нь бол хамгийн чухал хэсэг нь бол мэдээж дэлгүүр байгуулах. За бид энэ жил бүр одоо бүр олон улсын стандартад нийцсэн гаднаа гоё зогсоолтой цахилгаан машин одоо цэнэглэх боломжтой энэ шинэлэг төрлийн дэлгүүрээ Булган аймгийн Хотог өндөр сумд бас нээхээр ажиллаж байна. Тэгэхээр энэ жишг маягаараа бол цаашаа бас орон нутгтаа илүү салбаруудаар нэмээд явна гэж харж байна. За бидний convenience дэлгүүрийн хамгийн том онцлог бол хоол байгаа. За бусад зах зээлүүдтэй харьцуулаад ярих юм бол Монголд байгаа бидний борлуулалтын бүтцээс харах юм бол манай борлуулалтын 30% нь хоол болон кофеноос бүрддэг. Тэгэхээр энэ нөхцөл байдал маань бол ер нь Японы зах зээлтэй, Тайваны зах зээлтэй нэлээд ойролцоо бүтц харагдаж байгаа. Тийм учраас бид нар бол хамгийн чухал категори бол хоол гэж бодож байгаа. Тэгэхээр хоолн дээр бид нар маш олон сайжруулалтуудыг хийгээд явж байгаа. Та бүхэн дээр жишээнүүдийг харж байгаа. Бидний хамгийн гол зорилго бол ер нь монголчуудын одоо амьдралын хэм маягт энэ яарс одоо цаг багтай бүгд их завгүй байгаа энэ амьдралын хэм маягт тохирох бүтээгдэхүүнүүдийг оруулаад хүмүүс өдөр болгон идэх ийм боломжтой бүтээгдэхүүнүүдийг нэвтрүүлэхийн төлөө ажиллаж байна. За тэгээ мөн бас ерөнхийдөө өрхийн хэрэгцээн дээр бас бид нэр илүү анхаарсан бүтээгдэхүүнүүдийг мөн бас гаргаад ингээд зах зээл шинээр танилцуулаад явж байгаа. Үндсэндээ бол гол зорилго нь одоо цөөн ам бүлтэй эсвэл одоо шинээр нь хэрэглэх шаардлагатай байдаг. Одоо бол хүмүүсийн амьдралын юм магадгүй нэг талдаа 7 хоногт нэг удаа хүнсний төлөв нэг хэмжээгээр одоо хүнс цуглуулж явдаг. Тэгэхээр тэр нь бол нэг талдаа магадгүй зарлах хэмжээж магадгүй. Гэхдээ нөгөө талдаа бол энэ бүтээгдэхүүний шин байдал дээр бол бас сул талууд гарч ирдэг. Тэгэхээр ингээд багаар аваад шинээр нь хэрэглэдэг ийм соёлыг бас нэвтрүүлэхийн төлөө бид нар бүтээгдэхүүнийг хөгжүүлэн ажиллаж байна. За түүний дараа бол бид нэр Central Commerce компани талаар ярих нь зүг баг. Бид нэр Asahi брендийн шар аяаргийг Монголын зах зээл дээр нэвтрүүлээд 2 жил хагасын хугацаа өнгөрч байна. За энэ хугацаанд бол нийтдээ бол өсөлт бол маш сайн байна. Ерөнхийдөө ковидын дараа Монголын шар аяаргийн зах зээл дээр импортын шар аяаргийн нийт хэмжээ бол нэлээд хэмжээгээр өссөн. За өсөөд бол одоо маш олон зах зээл дээр бараг тэр цагаас хойш 26-7 шинэ брэнд ингээд зах зээлд танилцуулагдсан байлээ. Тэгээ үүнээс бол ингээд буцаад зах зээл дээр бол төгөлдөө хийж чадхаа байлаад ингээд цөөхөн хэдэн брэндүүд үлдсэн байгаа. За энэ брэндүүдийн нэг бол Asahi. Asahi руу цаашаа бас зах зээл дээр нэлээд өсөлт үзүүлэх боломжтой гэж бид харж байгаа. За бидний хамгийн гол брэнд бол мэдээж бидний үндэсний брэнд Чингис шар аяарэг. Тэгээ Чингис шар аяаргийнхаа одоо илүү борлуулалт зах зээл дэх байр суурийг баттгахын төлөө бид нэр төрөл бүрийн ажлуудыг хийж байгаа. Өнөөдөр бол бид нэр Чингис шар аяарэг маань Задгай шар аяаргны зах зээл дээр бол зах зээлийн одоо тэргүүлэгч хэвээрээ үйл ажиллагаа явуулж байна. Одоо бол бидний хүчин чадал жилдээ 2.5 сая литр шар аяарыг нийлүүлэх боломжтойгоор явж байна. За тэгээ бид нар бол мэдээж Чингис шар аяаргийнхаа нийт одоо зах зээлийн хэрэгцээнд байгаа учраас бас хөрөнгө оруулалтыг хийгээд шинэ үйлдвэр барихаар ингээд ажиллаж байгаа. За тэгээ бид мэдээж Чингис шар аяаргийг бас олон төрлөөр мөн ганц ус Задгай төрөл биш мөн одоо дэлгүүрийн сувгуудаар илүү гаргах юм янз бүрийн орлогуудыг бас бид нэр хийж байна. Тэгэхээр энэ Чингис шар аяарыг одоо шинэ төрлийн бүтээгдэхүүн бас зах зээлд нэвтрүүлэн ажилласан байна. За кофений бизнесийн хувьд бол өмнө түрүүн хэлсэн дэлгүүрийн CU-гийн кофений чанарыг дэвшүүлэхийн төлөө ингээд хийсэн ажил маань бидэрт одоо маш их ноу хавыг бий болгосон. Энэ ноу хав ашиглаад одоо бусад одоо кофений үйлчилгээ үзүүлдэг болон кофений одоо борлуулдаг сувгууд руу бид нэр илүү нэвтрэлт хийгээд бизнесээ илүү өргөжүүлж байгаа. Тэгээ бид нар үндсэндээ кофений одоо тариалангийн талбайгаас ногоон үрийг аваад Монголд оруулж ирээд хуураад
ингээд цааш нь хэрэглэгчдэд хүргэх юм үйл ажиллагааг хийж байгаа. За Stora Central компани бол мэдээж e-commerce төрөл бүрийн бол чаленжууд гарч байна. Хүндрэлтэй зүйлсүүд мөн бас гарч байгаа дурдхан зүг баг. Яг гэвэл нийтдээ өнгөрсөн оноос хойш өнгөрсөн оны ялангуяа 2 дугаар улирлаас хойш биднэрт нэг харагдаж байгаа зүйл бол хэрэглэгчдийн худалдаа авах чадвар жоохон унж байгаа харагдаж байна. За ялангуяа сүүлийн үед банкуудын тоонууд дээр ч мөн бас харагдаж байгаа. Хэрэглээний зээлүүд, цалингийн зээлүүдийн чанаргууд л бол нэлээд өндөр түвшинд очиж байгаа. За үүнтэй холбоотойгоор ерөнхийдөө гадаадаас худалдаа авч байгаа бараа бүтээгдэхүүний эргэц бол тийм айхтар өсөлттэй биш байна. Тэгэхээр өнгөрсөн оныхоо мөн одоо ижил түвшинд Stora бол үйл ажиллагаа эхлээд явж байна. За энэ хэсгийг алгасчих. За ингээд санхүүгийн үр дүнгийн талаар та бүхэн танилцуулъя. Санхүүгийн газрын захирал бүхэн танилцуулнаа. За 2026 оны 3 сарын 31-ний байдлаар бид 189 тэрбумын борлуулалтын орлоготойгоор ажилласан байна. За энэ нь бол өмнөх онтойгоо харьцуулбал 37 тэрбум төгрөгөөр өссөн байна. За энэ өсөлтийн нийт 87% нь бол манай CU дэлгүүрийн тэлэлттэй холбоотой, үлдсэн 13% нь шингэн хүнсний бизнесийн маань өсөлттэй холбоотой байна. За борлуулалтын өртөг 186 тэрбум төгрөг болж өмнөх оноос 20% өссөн нь бол борлуулалтын өсөлттэй уялдсан. За үүний үр дүнд нийт ашиг маань 30.4 тэрбум төгрөгийн нийт ашигтай гарч өмнөх оноос 16% өсөлттэй байсан байна. Ашигт ажиллагааны түвшинд бол 16.1% нийт ашигын маржинтай. За энэ нь өнгөрсөн оныхаа 16.7%-аас бага зэрэг буурсан үзүүлэлттэй. За үйл ажиллагааны зардлын хувьд 11.1 тэрбум төгрөгийн зардалтай. За зардлын өсөлтөд болохоор 2025 онд бол бид бизнесийнхаа тэлэлтэнд хамгийн чухал ач холбогдолтой өрсөлдөөний давуу талыг ингээ бий болгодог ажлын байрнууд дээрээ бол чадамж бүрдүүлэх зорилгоор цалин урамшууллыг зах зээлд өрсөлд хүйцтэй зах зээлд одоо манлайлахуйц төвшөнд хүргэх ийм өсөлтүүдийг хийсэн. За нөгөө талаасаа CU бизнес маань өөрөө 91 шин дэлгүүр нээсэн энэ тэлэлттэй холбоотой үндсэн үйл ажиллагаа болон борлуулалт, маркетинг, брендингийн зарлууд бас гарсан. За нөгөө талаасаа Asahi брэнд болон Чингис Шар айргийн одоо үйл ажиллагааны өргөжин тэлэлсэнтэй холбоотой нийт үйл ажиллагааны зардал маань бол 29% өссөн байна. За ингэснээрээ бид EBITDA түвшинд бол 19.1 тэрбумын 19.2 тэрбум төгрөгийн нийт ашигтай гарсан. За элэгдэл хоригдлын зардал маань 14.2 тэрбум болж өссөн. За энэ өсөлтийн шалтгаан бол нэг талаасаа бид маш олон дэлгүүрийг шинээр нээж байгаа учраас тэдгээр хөрөнгө оруулалтуудын элэгдэл маань нөлөөлж байгаа. За нөгөө талаасаа бид бүх дэлгүүрийнхаа байршлыг туризмын байршил дээр үйл ажиллагаа явуулдаг. За туризмын байршил дээр үйл ажиллагаа явуулж байгаа тохиолдолд санхүүгийн тайлангалын олон улсын стандарт 16 буюу TURIS гэдэг стандартын дагуу бидэд ашиглах хэрэгтэй хөрөнгө бүртгээд тэр хөрөнгийн маань бас элэгдэл хоригдол энэ нийт элэгдэл хоригдлын маань зардалд орж байгаа. За санхүүжилтийн зардлын хувьд өнгөрсөн онд 4.9 тэрбум байсан бол энэ он дээр 8.6 тэрбум болж өссөн. За энэ өсөлтийн шалтгаан бол нэг талаасаа бид хэдийн хөрөнгө оруулалт нэмэгдэж байгаа, хөрөнгө оруулалтаа зээлээр санхүүжүүлж байгаа холбоотой санхүүжилтийн зардлын өсөлт байгаа. За нөгөө талаасаа бас туризмын одоо санхүүгийн туризмын өглөгийн бас хүүгийн зардал энэ бүртгэгдэж явдаг. За ингэснээрээ бид цэвэр ашиг алдагдлын түвшинд 3.4 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажилласан. За энэ нь бол өнгөрсөн онтойгоо харьцуулахад 6.2 тэрбум төгрөгөөр одоо буурсан үзүүлэлт байгаа. За энэ шалтгааны нэгтгээд тайлбарлавал EBITDA түвшиндээ бол 2 тэрбум төгрөгийн илүү ашигын гүйцэтгэлтэй. За үйл ажиллагаа санхүүжилт болон элэгдлийн зардал дээр нийт 8 тэрбум төгрөгийн одоо илүү их зардалтайгаар ажилласан. За энэ нь бол өөрөө бизнес өөрөө өсөлтийнхаа үе шатн дээр явж байгаа маш их хөрөнгө оруулалт хийж байгаа учраас одоо ийм үзүүлэлттэй гарч байна. За дараагийнх нь баланс. За бид нэгдүгээр улирлын байдлаар 440 тэрбум төгрөгийн нийт хөрөнгөтэй. За тэрнийх нь 110 тэрбум нь бол манай эргэлтийн хөрөнгө. 330 тэрбум төгрөг нь бол эргэлтийн бос хөрөнгө. Дараагийнх баланс руу орчих. За 330 тэрбум төгрөг нь бол эргэлтийн бос хөрөнгөтэй байгаа. За эргэлтийн бос хөрөнгө маань бол өөрөө
бит болон ашиглах хэрэгтэй хөрөнгө гэж бүртгэгддэг. За бит хөрөнгө нь бол мэдээж бидний дэлгүүрийн төлөлт, үйл ажиллагааны төлөлтөй холбоотой өсөлтүүд гарч байгаа. Ашиглах хэрэгтэй хөрөнгө бол бид тэдний түрээсийн одоо нийт хөрөнгүүдийн дүн байгаа. За эргэлтийн хөрөнгө болон одоо богино хугацаат үр төлбөрийн нийт өсөлтийг тайлбарлавал бид хэд мэдээж дэлгүүр нэмжээ нь өөр бас Асахи болон нөгөө шингэн үндэсний маань бизнесийн төлөлтөй холбоотой дансны авлага болон бараа материалын дүн нэмэгдэж байгаа. За нөгөө талдаа бол энэ нөгөө ажлын капиталын дансны өглөг дүн маань бас нийт авлага болон бараа материалын дүнтэй ойролцоо хэмжээгээр нэмэгдсэн. За ингэснээрээ бол бид хэд яг үхээр яг ажлын капитал дээрээ бол зохистой дүнгээ хадгалаад ингээ үргэлжлүүлж байна. За нийт үр төлбөрийн хувьд бол бид нар 158 тэрбум төгрөгийн богино хугацаат үр төлбөртэй 179 тэрбум төгрөгийн урт хугацаат үр төлбөртэйгээр үйл ажиллагаа явуулж байна. За нийт төгрөг нь 337 тэрбум төгрөг байгаагийн 138 тэрбум нь мал зээлийн үр төлбөр байна. За тэгээд эзэдийн өмчийн хэсэг дээр бол бид халаасны хувьцаа 7.6 тэрбум төгрөг бүртгэгдэж байгаа. За энэ нь бол юутай холбоотой вэ гэхээр бид оны өмнө хэрэгжүүлсэн хувьцаа эзэмшигчдийн нөгөө хувьцаагаа буцаан худалдаж авахыг шаардах эрхийг компани зүгээс хэрэгжүүлсэнтэй холбоотой үйл ажиллагааны үр дүнд халаасны хувьцаа 7.6 тэрбумаар бүртгэгдсэн. Мөн нэмж төлөгдсөн капитал буурсан ийм үзүүлэлттэй байгаа. За дараагийн таллаа. За нийт нэвтгсэн мөнгөн гүйлгээний тайланг харуул бид 26 оны 1-р улирлын байдлаар 15 тэрбум төгрөгийг үйл ажиллагаанаас суллаад 16.2 тэрбум төгрөгийг хөрөнгө оруулалт руугаа хийсэн. За мөн санхүүгийн үйл ажиллагаанаас 1.2 тэрбум төгрөгийн одоо зээл болон санхүүжилтөд төлсөн ийм үйл ажиллагаатай байна. За 16.2 тэрбум төгрөгийн нийт хөрөнгө оруулалт бол дэлгүүрийн төлөлт болон бусад одоо нөө Чингис 2.0 төслийн хөрөнгө оруулалттай холбоотойгоор ингээд хийгдсэн дүнгууд байгаа. За санхүүгийн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээг жоохон нэгтгээ танилцуулбал за энэ дээр нөө зээл авсан болон төлсөн дүн маань нэлээд өндөр харагдаж байгаа нь бид хэд зээлийн шугамаа ингээд дахин аваад төлөөд ашиглаад идэгтэй холбоотой. За энэ дүнгээ цэвэрлээд харуулбал бид хэд 37.4 тэрбумын нийт цэвэр зээл авсан байна. За санхүүгийнхаа төрөөсийн өглөгт бол 8 тэрбумыг төлсөн, зээлийнхаа шугамыг төлөхөд 14 тэрбумыг төлсөн. За үндсэн яг урт хугацаат зээлийнхаа төлөлт нь 8.6 тэрбумыг мөн одоо хувьцаа худалдаж авах хөтөлбөрийн үлдэгдэл төлбөрт 7.4 тэрбум төгрөгийг төлсөн ийм гүйцэтгэлтэй байна. За ингэснээрээ манай цэвэр мөнгөн гүйлгээ 2.6 тэрбум төгрөгийн гүйцэтгэлтэй. За мөнгөн хөрөнгийн хувьд бол бид хэд оны эхэнд 21.7 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байсан бол 3-р улирлаар 19.1 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байгаа. За Premium Nexus компани хувьцаа 3 сарын 31-ний байдлаар 265 гэдэг хаалтын ханштай байсан. За энэ нь бол оны эхнийхээ үзүүлэлттэй харьцуулахад буурсан юм шиг боловч өнгөрсөн оныхаа мөн үетэй харьцуулбал 43%-аар өссөн үзүүлэлт байгаа. За бид оны өмнө хувьцаагаа шаардах эрхийг хэрэгжүүлсэнтэй холбоотой манай хувьцааны ханшнилын өндөр 316 дээр байсан. За тэгээд энэ дүнгээсээ баг зэрэг буурсан. Тэгээд сүүлийн үеүүд юм давтарчсан ийм үзүүлэлттэй байна. За тэгэхээр сая өнгөрсөн 4-р сарын 28-нд Premium Nexus хувьцаат компани хувьцаа эзэмшигчдийн хурал болсон. За уг хурлаар 25 оны одоо эцсийн санхүү үйл ажиллагааны тайланг танилцуулсан байна. Тэгэхээр өнгөрсөн оны бас санхүү үйл ажиллагааны тайлангаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг одоо манай хөрөнгө оруулагч нар хүсэж байгаа. Тэгэхээр өнгөрсөн оны одоо голлох хийж гүйцэтгсэн ахиц за үйл ажиллагааны хувьд хамгийн том ахиц дэвшлэл нь юу байв? За мөн дээрэс нь одоо борлуулалтын орлогын 90 гаруй хувийг зөвхөн СЭВ дэлгүүрийн орлого эзэлж байгаа. Тэгэхээр яг энэ дэлгүүрүүдийн тоо нэмэгдэж гэдэг маань үйл ажиллагааны зардлын өсөлтөд бас хэр зэргээр нөлөөлсөн бэ гэдэг асуудлууд манай хөрөнгө оруулагч нараас ирсэн. Тэгээ ер нь өөр эхнээс нь том зургаар нь ярил 21 онд бид нар IPO хийхдээ Монголын зах зээлийн багтаамжийг бол тухайн үед проспектусээр 360 дэлгүүр болно. Тэгээ 360 дэлгүүр дээр тулгуурлаад ингээ компани үнэлээд IPO хийсэн. Өнөөдөр бид нар ингээд 550 гаруй дэлгүүр ингээд үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр бол энэ нөгөө талдаа
зах зээлийн маш их боломж байгаа юм байна. Тэгэхээр компани үнэлгээ бол хамаагүй өндөр болох боломж байгаа юм байна. За энэ боломж байгаа учраас бид нэр үргэлжлүүлээд хөрөнгө оруулалт хийгээд байх юм зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Хөрөнгө оруулалтаа зогсоовол нэг талдаа мэдээж өнөөдөр бид нэр илүү их ашигтай ажиллах нь боломжтой. Гэхдээ энэ бол ирээдүйд хүсэх нөхцөл байдал биш. Яагаад гэвэл манай бид нар өрсөлдөгчтэй ганцаараа байгаа зах зээл биш. Тэгэхээр өрсөлдөгч маань тэр боломж зах зээлийн боломж орон зай руу илүү хөрөнгө оруулчвал явандаа бид нар бол компани маань үнэлгээ их жоох болж байна. Тэгэхээр ийм нөхцөл байдал байгаа учраас бид нэлээд их хөрөнгө оруулалтуудыг хурдтай идэвхтэй хийж байгаа. За энэ хөрөнгө оруулалтуудыг бид нар 25 онд бол хийгээд 100 дэлгүүрийг шинээр байгуулсан байгаа нийтдээ. За 100 дэлгүүрийг хийхээр цаана гарч байгаа зүйл нь бол бид нар дэд үтсийн хөрөнгө оруулалт хийх гэж байна. Түгээлт хоолны үйлдвэр. За тэгээд нэмэх нь энэ нөгөө дэлгүүрүүд маань ингээд байгуулчихаар тэгээд ганцаараа ажиллаад идэг биш. Бүх офсоос яг тэр дэлгүүрийн үйл ажиллагааг дэмжиж явдаг баг гэж байна. Тэгээ энэ багийг тэр хүний нөөцтэй холбоотой. Тэгэхээр нөгөө хүний нөөцөө бий болгоод чадварчуулаад тогтвортой компаниг 5 жилийн дараа зах зээлийн одоо бүр маш том компани одоо зах зээлд маш том байр суурьтай компани болгохын төлөө бид нар өнөөдөр залуучуудаа аваад сургаад тогтвортой ажлын байрны дээр нэг ажиллуулах шаардлагатай байна. Тэгэхээр ийм шийдвэр одоо шаардлагууд байгаа учраас бид нар 25 оны 1-р улирлыг дуусгаад нэлээд олон стратегийн шийдвэрүүд гаргаад хөрөнгө оруулалтуудаа хурдсгая, хүмүүсийн чадварыг бэхжүүлье гэдэг ийм зорилготойгоор урьдчилаад хөрөнгө оруулалтууд хийж байгаа. Тэгэхээр 25 оны хувьд бол бидний хамгийн гол онцлог зүйл нь бол олон дэлгүүрүүдийг байгуулад явхад борлуулалтын маань өсөлт нэлээд одоо эрүүлэр гарч ирсэн байна. Нөгөө талдаа зардлын өсөлт гарч байгаа. Тэрийг бол бид нэр харахтаа нэг талдаа үйл ажиллагааны зардал нэлээд өссөн харагдаж байгаа. За бид нар ялангуяа одоо 30 тэрбумаас 55 тэрбум руу өсөж байгаа энэ зүйл харагдаж байна. Тэгэхээр энэ бол ирээдүйд энэ компанийг тогтвортой авч явахад шаардлагатай хүний нөөцийг бүрдүүлж байгаа зардал бас брендинг, технологи тийм үйл ажиллагааны зардлууд байгаа. Нөгөө талдаа бол санхүүжилтийн зардал маань бас ингээд хурдтай өсөж эхэлж байгаа. За энэ санхүүжилт гэдэг нь юунаас гарч иж байгаа нөхөр бид нэр хурдтай хөрөнгө оруулалтыг хийж байгаа. Хөрөнгө оруулалтыг хийхдээ бол бид нэр үйл ажиллагааны солирсон мөнгө болон зээлэр ингээд айлхуулж байгаа. Тэгэхээр нөгөө зээл авахаар мэдээж хүүгийн одоо зардал нэмэгдэнэ. Тэгэхээр ийм шалтгаанууд байгаа учраас нэг талдаа бол борлуулалт нь өсөж байгаа юм шиг хэрнээ нөгөө талдаа зардал нь өсөж байгаа нөхцөл байдал харж байна. Тэгэхээр энэ бол өсөлтийн үедээ бид нэр улам их хурдтай өсөж байгаа учраас ийм зүйлсүүд гарч байна. За яг 24-25 оны харьцуулаад харахаар цэвэр ашигын түвшин дээр нэлээд том зөрүүтэй харагдаад ингээд багассан юм шиг харж байгаа. Энэ дээр тайлбар хэлэхэд бол бид нэр Чингис Шар айргийг худалдаж авахд хямдаар авсан. Тэгээд дараа нь үнэлгээ хийлгсэн олз бүртгэсэн тэр нэг 20 орчим тэрбум төгрөгийн олз болсон. Тэр энэ олзноос шалтгаалж бид нэр энэ бол нэг удаагийн бүртгүүлсэн учраас 24 онд 47 тэрбум болсон ба. Тэгэхээр ингээд харьцуулаад харах юм бол ер нь 24 25 он харьцуулаад ярих юм бол яг цэвэр үндсэн үйл ажиллагаан дээр бол бид нэр ашигтай ажиллагаа маань буураагүй. Харин илүү их хурдтай тэлсэн, илүү их зах зээлийн ирээдүйд компани үн цэнийг нэмэгдүүлэх хөрөнгө оруулалтыг илүү идэвхтэй хийсэн жил болж өнгөрсөн. Энэ жил ч гэсэн бид нэр тэр нэг бол үргэлжлүүлээд явж байна. За тэгэхээр үргэлжлүүлээд бас за дэлгүүрүүдийн тоо мэдээж нэмэгдэж байгаа. За мэдээж хамгийн IPO таамаглал дээр байсан дэлгүүрийн тооноос л давсан төр зөрөгтэй байсан шүү дээ. Тэгэхээр Монголын яг одоо энэ жижиглэн худалдааны зах зээлийн төлөв байдлыг цаашдаа та бүхэн бас хэрхэн харж байгаа вэ? Цаашдаа дэлгүүрүүдийн тоо төлөх боломж нь хэр байгаа гэж харж байгаа вэ? Ерөнхийдөө одоо бол бидний харж байгаагаар нийт хүнсний одоо худалдааны зах зээл бол хэцүү тогтвортой өсөж байна. За одоо бусад одоо худалдааны нийт зах зээлийн хамт хүнсний бус худалдаа өнгөрсөн онд ерөөсөө өсөлтгүй байсан ба. Хүнсний зах зээл бол өсөлттэй явж байгаа. Хүнсний зах зээлийн өсөлтөөсөө илүү бид нар хурдтай өсөлт хийж байгаа. Жилдээ 20-30% өсөлтийг хийж байгаа. Зах зээл маань бол нэг ойролцоогоор нэг 6-7% өсөлттэй байна. Сүүлийн 2 жил орчим явж байна. За тэгэхээр энэ нөхцөл байдал дээр бол нэгдүгürt нь convenience дэлгүүрийн зах зээл бол хурдтай тэлэх юм байна гэдэг нь бол биднэрт тодорхой харагдаж байгаа. Ялангуяа энэ нь бол хүмүүсийн амьдралын хэм маягтай холбоотой. Нөгөө талын чухал зүйл нь бол ер нь энэ бүгэлт одоо үйлчилгээний стандарт бүтээгдэхүүний ялгарлах гэсэн юмнууд нэгтгсэн сүлжээ дэлгүүрүүдийн зах зээл бас цаашаа нэлээд тэлэх хандлагатай байна. Тэгэхээр эх жилүүдэд илүүтэйгээр
CU одоо convenience дэлгүүр дээр үйл ажиллагаа явуулж байгаа манай CU за манай өрсөлдөгч за тэгээд одоо магадгүй бусад форматын одоо хайпермаркет, супермаркетын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниуд манаас илүү олон салбарыг байгуулдаг ийм чиг хандлага ажиглах болов гэж бид нар харж байгаа. За мөн нэг бас асуулт байгаа. Манай яг голын капитал үнцасны компани дээр байгаа харилцагч нараас нь ирсэн. За ногдлшгийн мэдээлэлтэй талаар. Яг сая хувьцаа эзэмшигчдийн хурал дээр за 2025 онд ногдлшиг хурал боломжгүй гэд зарлсан. За энэ талаар та илүү дэглэх юм уу? За тэгээ хизээнээс яг ногдлшиг хурал боломжтой вэ гэсэн асуултууд айгүй их ирсэн байна. За одоо бид нар хэдийгээр ашигтай ажиллаж байгаа ч гэсэн ногдл ашиг харах юм боломжгүй нөхцөл байдалтай одоо тэгээ энэ нь бол компанийн тухай хуулийн дээр байгаа заалтын хязгаарлалт юм байна. Тэгээ энэ нь бол за яг нарийн тайлбарлах юм бол компанийн тухай хуулийн 47-гийн 1-2-т заасны дагуу ногдл ашиг төлсөний дараа компани өөрийн хөрөнгийн хэмжээ нь энэ хуулийн 35-д заасан хувь нийлүүлсэн хөрөнгийн хэмжээ даваа эрхийн хугацааны төлөвлөгөөг ногдл ашиг түүний татан борлуулалтын үн зэргийн нийлбэрээс их байх буюу энэ шаардлагыг хангаагүй ногдл ашиг хуваарлах боломжгүй байгаа гэсэн. Тэгэхээр бид нар дээр одоо нийт хуримтлагдсан алдагдал маань бид нар одоо ашигтай ажиллагаагаараа энэ хуримтлагдсан алдагдлыг нөхөд дуусгах цаг хугацаа нь бол бидний харж байгаагаар дахиад нэг 24 сарын хугацаа хэрэгтэй байх шиг байна. Тэгэхээр нэг 24 сарын дараа хуулийн дагуу ногдл ашиг хуваарлах боломж үүснэ гэсэн. Тэгэхдээ бид нар бол мэдээж одоо хөрөнгө оруулагчтай ногдл ашиг хурдан хараалыг бол ирмэлзэн ажиллаж байна. Хамгийн гол нь эцэстээ бол компани ашигт ажиллагаа компани ирээдүйн үн цэнийг сайжруулахын төлөө менежментийн баг хамгийн гол анхаарлаа хандуулж ажиллаж байгаа гэдэг. За баярлалаа. За мөн дээрээс нь за хувьцааны үнэлгээтэй холбоотой. За сая өнгөрсөн онд бол за Пирмун Nexus хувьцаат компани за хувьцаагаа 350 төгрөгөөр одоо шаардах хэрэгжүүлээ буцааж худалдаж авах болсон. За тэгээд шаардах хэрэгжүүлсэн хүмүүсийн тоног 8.2% байсан. Тэгэхээр энэ яг төсөөлснөөс бага байсан уу? Ерөнхийдөө компани үйл ажиллагаа цаашдын одоо хувьцааны шид хэдэн нөлөө үзүүлсэн гэж та бүхэн харж байгаа. Тэгээд бид нар нийтдээ одоо нэгдмийн сонирхолтой этгээдүүдийн 75% одоо давсантай холбоотой хуулийн дээр байгаа шаардлагыг бол хэрэгжүүлэхээр ажилласан. За энэ дээр бол бид нар бол хуулийн дагуу ярих юм бол энэ сүүлийн 6 сарын дундаж үн буюу 129 төгрөгтэй гарч ирсэн. Гэхдээ бид нар тэрнээсээ бол нэг 74-5%-аар илүү үн санал болгоод 350 төгрөгөөр бол хувьцааны нэмтэх хулдаах үйл ажиллагаа эргэлсэн. Нийтдээ бол нэг 19.7 тэрбум төгрөг. Тэгээ нийтдээ 19.7 тэрбум төгрөгөөр бол хувьцааны худалдаа авсан байгаа. Гэхдээ бол бидний төсөөлж ирснээс бол энэ бага байсан. Буюу энэ бол нэлээд сайн мэдээ гэж бодож байгаа. Одоо таны түрүү хэлсэн нийт хувьцаа эзэмшигчдийн 8.2% энэ үйл ажиллагаанд хамрагдсан. Тэгэхээр компани маань бизнесийн урт хугацааны төлөвт бол манай хөрөнгө оруулагчид илүү ихтэй байгаа юм байна гэж сигналыг бид нар авсан. Бидний зүгээс бол ер нь компани маань бодит үнцний үнэрээ бол 350 төгрөгөөс илүү байгаа гэж үзэж байгаа учраас бид нар 350 төгрөгөөр судалгаа авалтаа хийсэн байгаа. Өнөөдөр бол яг хувьцааны ханш маань бол 250 төгрөг болчихсон хувьцаа арилжигдчих шиг байна. Тэгэхдээ түрүүн будаан захирлын танилцуулснаар өнгөрсөн оны хүмүүстэй харьцуулах юм бол 40% өсөлт үзүүлж гэсэн явж байна. Цаашдаа бол ер нь манай хөрөнгийн зах зээлийн нэг онцлог байгаа нь бол биднэрт ялангуяа анзаарч байгаа нь бол бид нар дивиденд тарах боломжгүй байгаад байгаа учраас манай хувьцааны ханшин дээр нэлээд дарамт ирээд байна. Илүү дивиденд хуваарлж чаддаг тийм компаниудын маань хувьцаа илүү өсөх магадлал нь арай жоохон өндөр юм шин чанартай болж байгаа. Тэгэхээр энэ бол нөгөө зах зээлд оролцогч талаасаа хөрөнгөний зах зээлийн хөгжлийн төвшин ямар байгаа вэ гэдгээс бас нэлээд хамаарч байна. Гэхдээ нөгөө талдаа энэ нь бол нөгөө талдаа бол бид нэр хөрөнгө оруулагчдад маш гоё боломжийг бий болгож байна гэж бас харж байгаа. Яагаад гэвэл үндсэндээ 2-3 жилийн дараа хувьцааны маань ханшвал бодит төвшин дээр очино. Тэгэхээр бодит төвшин дээр бодит одоо үнэлгээнд дээр очиход өнөөдөр энэ бага үнэтэй хувьцаа байгаа нь бол худалдаж авах маш их боломж байна л гэдгийг харуулж бодож байна. За тэгэхээр танд баярлалаа. За сэний мэдээж танилцуулсан за 26 оны 1-р улирлын тайлан дээр за нэмээд одоо эцэст нь энэ лайвын төгсгөлд
хэлж нэг хулах зүйл та бүхэнд байгаа юу гэдэг. За бидний хувьд бол ер нь нэлээд хурцтай хөрөнгө оруулж байгаа. За 25 оны 2 дугаар улирлаас эхлээд ер нь нийтэн Монголын эдийн засаг за хүмүүсийн худалдан авах чадвар, иргэдийн худалдан авах чадвар энэ дээр бол жоохон сөрөг дохионуудтай явж байгаа. Өнөөдөр бол нөхцөл байдал бол бас 24 онтой харьцуулах юм бол хамаагүй илүү сорилттой байгаа. За гисэн хэдий ч компанийн хувьд бол богино хугацаанд одоо зориулж үйл ажиллагаа хийх биш, урт хугацаанд илүү хөрөнгө оруулж компанийн үн цэнийг өсгөхийн төлөө яг энэ цаг үе дээр бол бид нэг хэмжээний хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа. За энэ хөрөнгө оруулалтууд нь нэг талдаа дэлгүүрийг тэлэх, нөгөө талдаа арын дэд бүтцийг сайжруулах, хүн бас бид нэр химэл оюунд тулгуурлан үйл ажиллагаа явуулахын тулд бас нэлээд хэмжээний хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа. За ингэснээр технологи дэд бүтц дэлгүүр гэсэн энэ хоршил хамтарлын одоо үр дүнд бол дараагийн одоо 24-өөс 36 сар дээр илүү их том үр дүнгууд гаргана гэж бид нар ингэж харж байна. Идэвхтэй хөрөнгө оруулалтыг хийж байгаа. За тийм нэгдүгээр улирлын үр дүн дээр бол тайлбарлан хэлэхэд бол бид нар өмнөх онтойгоо харьцуулахад алдагдaltaй болоод нөхцөл байдал муу болж байгаа мөсөн хөрөнгө оруулагчид бас ийм одоо сэтгэл төрж магадгүй. Тэгээ энэ дээр бол тайлбар хэлэхэд бол нэг талдаа бол түрүүн хэлдэг гадны нөхцөл байдал маань төр зүрийн нөхцөл байдал маань тийм таатай биш вэ? Энэ бол цаашдаа өөрчлөгдөнө. А нөгөө талдаа бидний их хурдтай хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа учраас бид нэр олон жижиг олон одоо шин дэлгүүртэй. Тэгэхээр энэ бол зардлын бүтцийг бол богино хугацаанд нэлээд дарамттай болгодог. А бид нэр их хэмжээний хөрөнгө оруулалтыг зээлээр санхүүжүүлж хийж байгаа учраас энэ зээлийн санхүүжилтийн өртөгтэй холбоотой бас бид нэр нийтдээ өнгөрсөн онтойгоо харьцуулбал 4 гаруй тэрбум төгрөгөөр ингээд хүүгийн зардал маань нэмэгдсэн ба. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудын нийлбэрээр өнөөдөр ингэж харагдаж байгаа. А мөн бас дахиад нэг зүйлийг дурдах нь нэгдүгээр өдрөд бол худалдааны хувьд хамгийн идэвхжүүлэлт муутай ийм улирал байдаг. Одоо ингээд гадаад дулаараад ирсэн цагаас эхлээл худалдааны маань идэвхжил нэмэгдээд он дуслаа ийм нөхцөл байдал үргэлжилдэг. Тэгэхээр 24 оны хувьд бол жишээ нь бид нэр 47 тэрбум төгрөгийн за яг үндсэн үйл ажиллагаанаас 27 тэрбум төгрөгийн үйл ажилд ашигтай ажиллаж байсан. Тэр үедээ ч гэсэн бид нар бас ингээд нэгдүгээр улирал дээр мөн бас алдагдaltaй ажиллаж байсан. Энэ бол худалдааны бизнесийн маань бас нэг төрлийн онцлог байна гэдгийг хэлмээр байна. А нөгөө талдаа бол бид нар урт хугацаанд компанийн үн цэнийг одоо өсгөхийн төлөө нэлээд хурдтай хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа гэдэг хэлмээр. За тэгэхээр бид бүхний урилгыг бас хүлээн авч Earnings Call маань оролцсон та бүхэнд баярлалаа. За тэгээд голомт капитал үндэсний компаниас за ээлжлэн хүргэж байгаа. За дотоодын онцлог хувьцаат компаниудын Earnings Call-ийн лайвыг хүргээд дуусгая. За илүү дотоодын хөрөнгийн зах зээл, за дотоод хувьцаат компаниудын мэдээллийг за голомт капитал үндэсний компани пэйж хуудасуулан буцаад одоо холбогдох сошиал сүгүүдээр та бүхэн хүлээн авч танилцаарай. За тэгэхээр дараагийн бас Earnings Call-уудаар уулзцай. Та бүхэнд баярлалаа. Баярлалаа. За баярлалаа.